Сайн байцгаана уу? Их хурлын гişүү амар төвшин байна. Та бүдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнгөрсөн намрын чуулганаар банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг би ахалж ажилласан юм аа. Энэ нэмэлт өөрчлөлтөнд манай банк санхүүгийн салбарын миллениум реформын ачаал бүгдэлтэй өөрчлөлт болсон. Өнөөдөр би та бүдэд энэ банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн гол 5 өөрчлөлтийг тайлбарч ярьж өгье. Банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсанаар 5 том өөрчлөлт орж байгаа юм аа. За 1-дүгээрт арилжааны банкуд хувьцаат компани хэлбэртэй болно. 2-дүгээрт арилжааны банкуудын эзэмшлийн хувь нь 20% хязгаарлагдаж байгаа. 3-дүгээрт банкны тухай хуулийн хэрэгжилтийн хугацааг маш тодорхой хатуу заасан байна. 4-дүгээрт арилжааны банкны засаглалын тогтолцоог илүү сайжруулж ил тод болгосон. 5-дүгээрт арилжааны банкуудын хяналт шалгалт илүү тодорхой болон чанга болж байгаа. За 1-дүгээрт банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бүх банкуд хувьцаат компани болно. Өнөөдрийн хэлбэр нь хаалттай компани биш, хувьцаат компани. Тэр дотроо нөлөө бүхий системийн том банкуд нь нээлттэй хувьцаат компани болно. Энэ банкуд маань Монголын дотоодын юм уу, гадаадын биржид хувьцаагаа санал болох үүрэгтэй болж байгаа юм аа. За нөлөө бүхий 5 системийн банк нь хин бэ гэхээр Хаан банк, Хас банк, Худалдаа хөгжлийн банк, Голомт банк, Төрийн банк гэх 5 том банк багтж байгаа маа. Бусад банкуд нь бол сонголтой болж байгаа. Нээлттэй хувьцаат компани байж болно, аль эсвэл хаалттай хувьцаат компани байж болно. Яагаад энэ хувьцаат компани хэлбэр нь чухал вэ гэхээр энэ бол засаглалын сонгодог хэлбэр юм аа. 5 том банк нь хувьцаат компани болж бирж юм уу, гадны биржид хувьцаагаа санал болгосноор хөрөнгө оруулагчид хувьцаа эзэмших болох боломж нь бүрдэнэ. Жишээлбэл одоо их хэмжээний хадгаламжтай иргэд маань юм уу аж ахуй нэгжүүд банкны мөн адил одоо эзэн болох боломж нь бүрдэж байгаа юм аа. 2-р том өөрчлөлт нь болохоор банкны хувьцаа эзэмшлийн хязгаар. Альва иргэн аль эсвэл аж ахуй нэгж банкны хувьцааны 20% илүү эзэмшгүйгээр тогтоосон байгаа. Ингэснээр банкны засаглалд маш том өөрчлөлт болж байгаа. Том хувьцаа эзэмшигч нь банкны өдөр тутмын үйл ажиллагаанд нөлөөлөхгүй байх. Бусад одоо хувьцаа эзэмшигчд нь том хувьцаа эзэмшигч үйл ажиллагаанд хяналт тавих, илүү ил тод нээлттэй болох тийм өөрчлөлт орсон байгаа маа. 3-дүгээрт банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн зүйл заалтуудыг хэрэгжих хугацааг нь маш тодорхой заасан байгаа. 2022 оны 6 сарын 30 гэхэд бүх банкуд хувьцаат компани хэлбэр рүү шилжсэн байх шаардлагатай. 2023 оны 12 сарын 31 гэхэд бүх банкуд 20% эзэмшлийнхаа хязгаартаа багтсан байх шаардлагатай байгаа маа. Банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр банкуд бас хоорондоо нийлэх тийм боломж буюу mergers and acquisition хийх боломж нь нэгдсэн. Өөрөөр хэлбэл нэг банк нэг эзэнтэй, хоёр дахь банк нь мөн адил нэг эзэнтэй байхад хоёр банк нийлээд томорсон банк нь 50% эзэмшлтэй байх тийм боломж гарч байгаа маа. Үүний ач холбогдолд төрүүн ярьсны дагуу нэг хүний хамаарлаас гарч илүү сайн засаглалын хэлбэр шилжиж байгаа маа гэсэн үг. Банкны тухай хуульд орсон бас нэг том өөрчлөлт болохоор засаглалыг сайжруулсан зүйл заалт байгаа. Сөүлэн үед зарим банкуд банкны үйл ажиллагаанаас гадуур үйл ажиллагаа бизнес явуулдаг, өөр бизнес руу хөрөнгө оруулдаг тийм хардлага сэтгэлг үүссэн байгаа. Банкны тухай хуулийн 6-р заалтыг илүү хатууд болон тодорхой болгосон. Арилжааны банкуудын явуулж болох үйл ажиллагаа маш тодорхой жагсаалтаар орулсан байгаа. Жишээлбэл зээлийн үйл ажиллагаа, хадгаламж, төлбөр тооц, валютын арилжаа, картын үйл ажиллагаа гэсэн тийм бизнесийг явуулах эрхтэй байгаа маа. Өөрөөр хэлбэл арилжааны банкуд банкны бизнесээс өөр үйл ажиллагаа явуулах боломжгүй болж байгаа маа. Арилжааны банкны бас нэг том зохицуулах ёстой асуудал нь юу гэхээр холбогдох этгээд. Холбогдох этгээд гэж химбэ гэхээр банкны эзэд, төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд, банкны удирдлага. Холбогдох этгээдэд гаргах зээлийн хэмжээг бол хязгаарлагддаг. Нэг холбогдох этгээдэд гаргасан зээл нь өөрийн хөрөнгийн 5% хязгаарлагдсан. Нийт холбогдох этгээдэд гарсан зээлийн өөрийн хөрөнгийн 20% хязгаарлагдсан байгаа. Бас нэг том өөрчлөлт нь юу гэхээр тузын бүрэлдэхүүн. Төлөөлөх удирдах зөвлөлийн гишүүдийн тоог 9 болгосон. Эдгээр 9 гишүүний дор хаяж 3/1 нь хараат бус байна гэж заасан байгаа. Өөрөөр хэлбэл 9 гишүүнтэй тузын 6 нь хувьцаа эзэмшигчтэн томилоод 3 нь хараат бус гишүүдээр томилно. Эдгээр 3 хараат бус гишүүн нь Монгол банкны шалгуурыг хангасан мэрэгжлийн хүмүүс байх юм аа. Тузын хараат бус гишүүд өөрийнхөө эрх үүргийг яаж хэрэгжүүлдэг? Хараат бус гишүүд тузын дэргэдэх хороотын гишүүдээр ажиллана. Жишээлбэл аудитын хороо,
Аудитын хорон банкны үйл ажиллагааны тайлан, жилийн болон удирдлын тайлан хяндаг. За тэрнээс гадна үйл ажиллагааны эрсдлийн тайлантай танилцаж, зөв зохистой байдлыг хангаж явд юм а. За хоёр дахь том хороо нь болохоор зээлийн хороо. Энэ зээлийн хороогоор арилжааны банкны том зээлийн шийдвэрүүд гардаг. Мөн зээлийн хяналтын тайлангуудыг сонсдог юм чухал хороо байгаа юм а. Хараат бус гишүүдний зээлийн хорооны үйл ажиллагаанд оролцож, арилжааны банкны топ 20 зээлүүдийг хяндаг. Мөн адил одоо муу зээлүүдийн тайлантай танилцаж, ер нь банкны эрсдлийн удирдлага ямар түвшинд явж байгаа вэ гэдэг маш сайн хянж өгд юм а. Хараат бус гишүүд нь зээлийн хорооны үйл ажиллагаанд оролцож, бусад одоо хувьцаа эзэмшигчдийн зээлийн үйл ажиллагаанд бас хяналт тавих боломж нь бүрчин. Жишээлбэл арилжааны банк нь хувьцаа эзэмшигчдийн хамаарал бүхий компани зээл гаргасан уу гаргаагүй юу, хэрвээ энэ зээл нь гарсан бөгөөд төлөгдөж байна уу төлөгдөөгүй төлөгдөхгүй байна уу гэдэг чухал одоо хяналтыг тавьдаг үүрэгтэй. Өөрөөр хэлбэл банкны засаглал илүү ил тод болж сайжиж байна гэсэн үг. За 5 дугаар том өөрчлөлт нь юу гэхээр хяналт шалгалтын тогтолцоо. Одоохон байдлаар арилжааны банкуудыг зөвхөн Монгол банк хяналт шалгадаг. Энэ банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдаж хэрэгжснээр Монгол банкны хяналт шалгалтаас гадна санхүүгийн зөвсөлт хороо болон Монгол улсын хөрөнгийн биржийн хяналт давхар орж ирэх юм а. Монгол банкны хувьд болохоор банкны хяналт шалгалтыг хэрэгжүүлэн тууз болон удирдлагын үйл ажиллагааны хяналт тавина. Санхүүгийн зохистой харьцааны шалгуурыг бас хянж явах юм а. Санхүүгийн зохицуулах хороо нь үнэт цаас гаргасан этгээдийн тухай хуулийн хүрээнд арилжааны банкуудын үйл ажиллагааг хянах юм а. Монголын хөрөнгийн бирж хувьцаа гаргасан арилжааны банкуудыг бас давхар хянана. Энэ ямар хяналт вэ гэхээр арилжааны банкууд нь хувьцаа эзэмшигчтэй цаг бүрт нь нээлттэй ил тод мэдээлэл гаргаж байна уу үгүй гэж хянах юм а. Банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсанаас өмнө болохоор зөвхөн нэг байгууллага арилжааны банкуудын үйл ажиллагааг хяндаг байсан, тэр бол Монгол банк. Харин одоо Монгол банкнаас гадна санхүүгийн зохицуулах хороо болон Монголын хөрөнгийн бирж давхар хяндаг тийм тогтолцоо болж байна. Банкны тухай хуульд орсон гол нэмэлт өөрчлөлтүүд дүүнэхэд ийм байна. Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт батлагдсанаар Монгол улсын санхүүгийн зах зээлийн бүтцэд маш том өөрчлөлт орж байгаа. Одоогийн байдлаар санхүүгийн зах зээлийн нийт активийн 85-90% нь зөвхөн арилжааны банкуд байдаг. Үлдсэн нь банк бус санхүүгийн байгууллага болон даатгалын компани, гихмичлэн компаниуд байдığım аа. Харин энэ хууль батлагдсанаар арилжааны банкуд олон нийтэд хувьцаагаа санал болгож, энэ бүтцэд нь том өөрчлөлт орж, зөвхөн одоо банкуудын давмгаас санхүүгийн зах зээл биш, хөрөнгийн бирж дээр бас их хэмжээний мөнгө төгрөг эргэлтдэх боломж үүсэж байгаа юм аа. Арилжааны банкуудын бизнес бол ашигтай бизнес. Жишээлбэл 2020 онд арилжааны банкуудын нийт цэвэр ашиг нь 268 тэрбум төгрөг байсан. Энэхүү ашигтай салбарын төлөөлөл хөрөнгийн бирж дээр хувьцаа гаргаснаар хөрөнгө оруулагчдад маш том боломж, шинэ хөрөнгө оруулалтын хэлбэр нээгдэж байгаа юм аа. Одоо харин хадгаламжийн хүү буурж байгаа. Хадгаламжийн хүү буурснаар өндөр түнтэй хадгаламж эзэмшигчид бол өөр санхүүгийн хэрэгслийг хайж явна. Энэ банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсанаар арилжааны банкуд нээлттэй хувьцаат компани болж хувьцаагаа бийждээ гаргаснаар мөнгөтэй хүмүүс аж ахуй нэгжүүд зөвхөн хадгаламж биш банкуудын хувьцаа эзэмшигч болох тийм бас нэг боломж бүтэж байгаа юм аа. Ингэснээр урт хугацаанд Монгол улсын гол одоо бүтээгдэхүүн болсон зээлийнхаа хүүг бууруулах тийм ач холбогдолтой болох юм аа.